сайн байцгаана уу? Эрхэм үзэгчдийн өдрийн амгалан гэлтгэе. За өнөөдрийн товч видеогоор за сүүлийн үед ихэнх яригдж байгаа ерөнхийлөгч болон цагаан ордны санаачлалтай конгрессийн ачаалсан намын дэмжлэгтэй конгрессийн очинд яригдж байгаа төсвийн тодтоглын 3.5 ихний долларын хуулийн тухай. За тухайлбал тус хуулинд багтсан зарим төрлийн бичиг баримт хүмүүсийг бичиг баримтжуулах. За үүндээ холбоотой тайлбар мэдээ хүргэж байна. За хүмүүсээс ирж байгаа асуултуудаас зөнхөлж байгаа асуулт бол за энэхүү хуулийн төсөлд орж багтаж магадгүй байгаа TPS status, Dreamers, Farm Workers болон Essential Workers. За ингэдэг энэ дөрвөн ангилалд багтаж байгаа хүмүүсийг бичиг баримтжуулъя гэдэг ийм ерөнхий заалт явуулж байгаа юм а. Тийм учраас энэ дөрвөн ангилалд ямар хүмүүс багтаад байна вэ гэдэг ийм асуултууд ирж байна. Тийм учраас хүмүүсийн ирж байгаа асуултанд нэг мөртэй хариулт өгөхөөс энэхүү дугаарыг таахан төрүүлж байна. За юуны өмнө TPS status буюу temporary protected status гэдэг энэхүү заалтыг бүгдээрээ энэ засаалаас хасыг гэж бодож байна. Яагаад гэвэл Монгол хүмүүст хамааралгүй гэдгийг манай тайлбар мэдээгээр удаа дараа ярьж байгаа маа. Тийм учраас TPS бол Монгол хүмүүст ер нь дэлхийн ихэнх орнд хамаарахгүй ийм статус байна. За гэсэн гэдэг нь болж энэхүү TPS статус гэж юу вэ гэвэл үндсэндээ Америкийн нэгэн улсын конгрессоос тусгай хууль гаргаж дэлхийд маш их дайн самуунтай байгаа, үмэн самуунтай байгаа хүмүүсийг олноор нь үе олноор нь хүйс тэмдэрч байгаа. Шашин хөдөлгөөний улмаас, улс төрийн шалтгааны улмаас, үзэл бодлын улмаас ялгарлан гадуурхаж байгаа. Ийм нутаг орны хүмүүст тусгай статус олгож Америк нэгдсэнээс хамгаалалтанд авч байгаа. За энэ харилцааг бол TPS буюу Temporary Protected Status гэж нэрлэж байна. За төр хугацаагаар хамгаалалтанд авах гэж орчуулъя бүгдээрээ. За одоогийн байдлаар 2021 оны байдлаар энэхүү TPS хамгаалалтанд орж байгаа орнуудыг жагсаан харуулах юм бол иргэншил загаачлалын албаны албан ёсны веб хуудсан дээр энэхүү TPS статус авах эрх бүхий орнуудын жагсаалтыг энэхүү хараалсан байна. За тухайлбал Бирм буюу Мьянмар улс, Эль Сальвадор, за манай Монгол улс Гайти гэж ярьдаг, англи хэл нь Хейти, Хондурас, Непал, Никарагуа, Сомал, Судан, Өмнө Судан, Сир, Венесуэла, Йемен гэсэн. За ингээд тавчхандоо нутаг оронд нь ерний дайн гарч байгаа, үүмэн самуунтай байгаа, байгалийн онц ноцтой гамшиг тохиолдсон эдгээр орны иргэдэд Америкийн цус ийхүү TPS статусыг хүрээд хамгаалт болгодог байна. За ингээд ямартай ч муу бүхэн тайван сайхан Монгол орноос минь холуур өмөрөх болтугай. Энэ жагсаалт нь Монгол орн маань хэзээш багтахгүй хаа гэж найдаж байна. За эдгээр орнуудын иргэд Америкийн цусд оршин сууж байгаа иргэд TPS статусанд орхоор үйл гаргах. Холмаар TPS статус авсан нөхцөл дээр хэрэгдэж байгаа хөнгөлтийн хүрээнд бичиг арамд авах ийм боломж бас бүрдэж магадгүй байна. За хоёрдугаар ангилалд нь хөдөө аж ахуй газар тариалангийн ажилтан гэж байгаа farm workers. За farm workers гэдэг ерөнхий нэр бол үндсэндээ газар тариалан болон мал аж ахуй хөдөө аж ахуйн салбарыг нийт нь хэлж байна. За бид бүхэн мэдж байгаа нэг ялангуяа газар тариалангийн салбарт бол тэртээ тэргүй Америк нэгдсэн улсад өмнөд Америкийн орнуудаас жилд хэдэн мянга хэдэн сая тоологддог хүмүүс нууцаар орж иж ажилддаг. Маш бага цалинтай ажилддаг, далд эдийн засаг үүссэн. За энэхүү тэртээ тэргүй хүм болгоны мэдж байгаа энэхүү харилцааг албан ёсчлуулах. Эдгээр олон сая хүмүүсийг бичиг баримтжуулж эдийн засагт ил гаргаж хэрэг татвар авах. Ийм бодлого цаана явж байна. Тийм учраас хөдөө аж ахуйн салбарт бичиг баримтгүй хүмүүсийг хилээр оруулж ирж, нууцаар оруулж ирж ажиллаулдаг. Энэ байдлыг таслан зогцоох. Америкийн нэгэн улсад дотор байгаа хүмүүсийг бичиг баримтжуулж газар тариалан болон хөдөө аж ахуйн салбарт чиглүүлэх ийм бодлого барьж байна. Тийм учраас энэ салбар бол ойлгомжтой. Хөдөө аж ахуйн, газар тариалангийн болон мал аж ахуйн салбарт ажиллаж байгаа бичиг баримтгүй ийм хүмүүсийг бичиг баримтжуулж тэднийг албан ёсоор хөтөлбөрийн харилцаанд оруулж татвар төлүүлэх ийм бодлого цаана явж байна. Тийм учраас магадгүй Монгол хүмүүсээс хөдөө можуудаар
мал аж ахуйн салбар дээр болон газар дахаадын салбар дээр ажиллаж байгаа хүмүүс бол энэхүү одоо хуулийн хүрээнд бичиг баримттай болох ийм бас боломж байж болох юм а. За дараагийн англи нь dreamers for you. За Америкийн хэцүү улсад цаашдад холбоотой асуудал яригдах болгонд одоо яригддаг нэг одоо английн хүмүүс бол яг аргагүй dreamers гэдэг нөхдүүд байна. Dreamers гэдэг хүмүүсийн одоо гол тодтол нь бол Америкийн хэцүү улсад хүүхэд авах захтай буюу 16 нас хүрэхээс өмнө эцэг эхийн хамт орж ирсэн одоо бичиг баримтгүй орсон сууж байгаа хүмүүсийг нийтэд нь dreamers гэж байгаа юм а. За энэхүү dreamers гэдэг хүмүүсийг одоо тосдн авч үзэж чөнгөлд үзүүлж байгаа. За бид хүмүүс мэдж байгаа 2010 онд Обамагийн засгийн газрын үед бүр DACA гэдэг хэлбэр одоо эдгээр хүмүүс зориулсан хэрэгжүүлсэн одоо хүртэл одоо хэрэгжиж байгаа. За ингээд яагаад энэ хүмүүсийг тосдн авч үзэж байдгийг бэ гэвэл одоо үндсэн утга санаа бол эдгээр одоо dreamers залуу хүмүүс нь өөрсдийн одоо өсөл бодлоо өөрсдийн одоо зорилгоор орж ирээгүй. Тэдэнд ямар нэгэн хяналт байгаагүй буюу одоо бичиг өрөндгөө оршин сууж байгаа нэг их хүмүүсийн буруу биш юмаа гэдэг ийм одоо гол утга санаа сайн явж ирээ. Эцэг эхээ дагаж хүүхэд одоо ахуй захт орж ирсэн учраас энэ төг бичиг өрөндгөө оршин сууж байгаа Америкийн цусны хууль зөрчсөн байгаа нь энэ хүмүүсийн өөрсдийн буруу биш ээ. Тийм учраас эдгээр хүмүүсийг одоо өөрсдийнх нь хийгээгүй үйлдэлийн төлөө одоо ингэж ялхуулан гадуурх нь буруу юмаа гэдэг ийм одоо үзэл санаа явж байна. Тийм ч учраас dreamers буюу одоо Америкийн цус улсад 16 нас хүрэхээс өмнө орж ирсэн бичиг баримтгүй оршин сууж байгаа иргэдийг нийт нь авч үзэж цаашлын тухай хууль ярих үед одоо энийг одоо байнга ярьдаг байна. За энэхүү яригдж байгаа 3.5 одоо их найдын төсөл яа харахгүй dreamers багтаж байгаа. За эдгээр одоо DACA хэлбэрийг одоо оролцуулаад энэхүү хүмүүсийг одоо бичиг баримтжуулах Америкийн цус улсад байнгын одоо оршин суух ирэх болох ноон гал толох ийм одоо төсөл явагдаж байна. Тийм учраас Монгол хүмүүсийн хувьд магадгүй одоо DACA хэлбэр тангадж байгаа залуу хүмүүс магадгүй 16 наснаас одоо өмнө Америкийн нэгдсэн улсад эцгийнхээ дагаж орж ирсэн одоо насан турш ийм хүмүүс байгаа бол энэхүү одоо хуулийн хүрээнд бичиг баримттай болох боломж ус байна. За ингээд дараагийн англид бол essential workers буюу одоо тэргүй хүрээний ажилтан. За энэхүү тэргүй хүрээний ажилтан гэдэг ойлголт үндсэндээ өнгөрсөн жил одоо цар тахал эхлэхээс өмнө бол одоо олон нийт төр болгоо одоо анзаардгүй байж. За өнгөрсөн жил одоо цар тахал эхэлж бүх юм одоо хаагдж хүмүүс одоо гэртээ бүгд ихснээс хойш essential workers гэж хэм бай гэдэг одоо тухай хүмүүс одоо ойлгож ярьж хэлсэн байгаа. За юуны өмнө essential workers-ыг бол одоо эрүүл мэндийн ажилтан гэдэг утгаар хүмүүс харж байсан бол сүүлдээ зөвхөн одоо эрүүл мэндийн ажилтан биш бол таарсан. Frontline essential workers буюу тэргүй хүрээний одоо ажилтан гэж хэний хэлэх вэ гэдэг. За энэ тодорхойлолт нь өөрөө маш одоо төвөгтэй, маш олон салбарыг хамарсан ийм тодорхойлолт байна. За ерөнхийд нь ярих юм бол тэргүй хүрээний ажилтан гэж хэнийг хэлэх вэ гэдэг тодорхойлолт нь бол аль биесороо за тухайн ажлын байрны онцлогоос хамаарч тухайн хүн одоо гэрээсээ ажиллах боломжгүй, заавал ажлын байрны дээр одоо аль пах үүрэг гүйцэтгэх ийм шаардлагатай. Хоёрдугаар ажил үүргийн онцлогоос хамаарч магадгүй одоо 6 фитийн зай авах боломжгүй. За үйлчлүүлж байгаа хүмүүс болон одоо хамт ажиллаж байгаа хүмүүсийн хоорондын зай 6 фитээс одоо хол юм зай барих юм боломжгүй. За үүний улмаас одоо тухайн үед болж өрнөж байгаа цар тахал болон одоо вирусын халдвар үүсэх өндөр эрсдэлтэй. Улмаар тухайн хүний гүйцэтгэж байгаа ажил үүрэг нь одоо нутаг орны болон цаашлаад одоо улс орны эдийн засаг зайлшгүй шаардлагатай. Ийм ажлын байран дээр ажиллаж байгаа хүмүүсийг одоо frontline essential worker гэж нэрлэнэ гэж нэрлсэн байна. За энэ талаар одоо салбраас хамаарал янз бүрийн тодорхойлолт байдаг байна. За холбооны түвшинд тодорхойлсон байгаа бол мөн одоо модуудын түвшинд бас тухайн модуд ямар хүмүүсийг одоо frontline workers, essential workers гэж хэлэх вэ гэдэг ийм тодорхойлолт гарсан байдаг юм байна. За тийм учраас модуудаас хамаарал энэхүү тодорхойлолт өөр байж болно. Тийм учраас холбооны улсын хэмжээнд хууль боловсруулах шатнд энэ үзүүлэлтийг одоо яаж ямар салбараар авч үзэх вэ? Яа тодорхойлоо гэдэг нь одоо өөрөө нээлттэй үлдэж байгаа ийм асуудал байна. За гэсэн хэдий болж үүний жишээ олгож төрийн одоо хоёр байгууллагаас гаргасан essential одоо frontline workers гэж хэнийг хэлэх вэ гэдэг хоёр жишээг харуулъя. За эдгээр жагсаалтууд нь мэдээж хуулийн одоо төсөлд орох бүрэн жагсаалтыг төлөөлж чадахгүй байж болох боловч эдгээрийг харснаар ямар салбарт ажиллаж байгаа хүмүүсийг frontline essential workers гэж одоо ангиж болох вэ гэдэг бас одоо багцаа авах гэж бодож байна. За нэгдүгээрт нь Cyber Security and Infrastructure Security Agency байгууллагаас гаргасан Америкийн цусны эдийн засгийн одоо тогтмол хийн үйл ажиллагаа хангах зайлшгүй шаардлагатай салбарын болон ажилчдын жагсаалт. За хоёрдугаарт нь CDC байгууллагаас гаргасан за вакцины хүмүүсийг одоо ангиж хамааруулах байдлаар зорилгоор гаргасан
essential workers гэж хэнийг хэлэх вэ гэдэг хоёр тодорхойлолт өгдөр үздэг яа. За, Шүдээсээ байгуулах вакцинд одоо хүмүүс хамруулахын тулд одоо гурван одоо англи гаргасан байгаа. 1A болон 1B, 1C гэсэн ийм одоо гурван шатлалтай жагсаалт би одоо үүсгэсэн байгаа. За, нэгдүгээрт нь 1A бол мэдээж эрүүл мэндийн салбарын ажилтан албан хаагчид, эмч сувлэгч. За, энэ бол одоо маргаангүй нэн тэргүүний ажилтан байх нь ойлгомжтой. Эмч сувлэгч, эрүүл мэндийн одоо салбарын бүх ажилчид. За, хоёрдугаарт нь 1B гэсэн жагсаалт үүсгэсэн байгаа. За, 1B жагсаалт нь бол одоо эрүүл мэндийн салбараас бусад тэргүүн гинэний ажилтан албан хаагчдаа гэж. За, энэ мэдээж эдийн засгийн одоо зайлшгүй үйл ажиллагаа, хэвийн үйл ажиллагаа хангахад зайлшгүй шаардлагатай байгаа хүмүүсийг одоо хамруулан одоо жагсаасан байнамаа. За, frontline essential workers 1B гэдэг англи тухайлбал одоо нэгдүгээрт заавал ажлын байран дээр ажиллах шаардлагатай, гэрээс ажиллах боломжгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт хамт ажиллаж байгаа хүмүүс болон за үйлчлүүлж байгаа хүмүүс олон нийтдээ одоо 6 фитийн зай барих боломжгүй. За, үүний улмаас одоо вирусын болон бусад халдварт өвчин тусах магадлал өндөртэй хүмүүсийг 1B ангид болон тооцсон байнамаа. Замун гинээс гадна одоо дээрх хоёр ангид багтаагүй болож бусад төрлийн essential workers гэдэг 1C гэдэг жагсаалтыг бас үүсгэсэн байнамаа. За, ингээд энэ хуудсыг доош нь гүйлгэж харах юм бол саяын дээр дурдсан 3 жагсаалтыг энэ дэлгэрүүлэн одоо жагсаасан байна. За, энэхүү дээр дурдсан 1A болон 1B, 1C гэсэн 3 жагсаалтыг үүгээр одоо маш дэлгэрэнгүй. За, салбар салбараар нь мөн одоо албан тушаалаар нь ингэж одоо маш дэлгэрэнгүй жагсаасан байна. Тийм учраас за, тухайлбал 1A жагсаалт бол мэдээж түрүү дээр дурдсан эрүүл мэндийн салбарын ажилтан албан хаагч. За, өөрийн дотор нь бүр одоо мэрэгчлэр нь ингэж жагсаасан байгаа таахан харж байна. За, дараагийн жагсаалт бол 1B ангилууд ямар хүмүүс багтах вэ? За, энэ дээр мөн ялаагүй одоо салбарын нийсийг жагсаасан байна. За, хоол хүнс, хууль одоо сахиулах болон хүчний байгууллагууд гих мэтлэнгээр. За, харин 1D болвол түрүү дээр дурдсан 1A болон 1B ангилууд багтдгүй боловч мөн ялгаагүй essential workers гэдэг ангилууд ордог ийм жагсаалтыг бас харж байна. За, 1C ангилууд багтах салбарыг мөн одоо ажил үүргийг одоо энэ мөн дэлгэрүүлэн жагсаасан байна. За, энэхүү жагсаалтыг үзэх линкийг одоо видеоны доод description дээр оруулж гэнэ. За, түрүү дээр дурдсан энэхүү одоо төрийн байгууллаас гаргасан жагсаалтыг мөн харж байна. За, энэ бол түрүү CDC байгууллаас гаргасан жагсаалттай мөн төстэй ийм одоо ангилууд байгаа. За, энэ бол таагүй харж байна 2020 оны 3 сарын 28-нд баталж байсан ийм одоо жагсаалт байна. За, жинхэнэ одоо цар тахаалын хүчээ авч байгаа үед дараах одоо ажилчдыг essential workers гэж тооцно гэдэг ийм одоо төрийн байгууллагын гаргасан ийм жагсаалт байна. За, мөн ялгаагүй одоо эрүүл мэндийн нийт эрүүл мэндийн салбарын ажилтан албан хаагчид энэ жагсаалтанд яхаггүй нэгдүгээр бичигдсэн байна. За, үүний дараагаар одоо хууль сахиулах байгууллага олон нийтийн одоо аюулгүй байдлыг хангах бусад шуурхай албаны хүмүүс байх нь ойлгомжтой. За, ингээд үүний дараа ажилтнуудаараа 3 дугаар жагсаж байгаа салбар бол яхаггүй хүнс болон хөдөө аж ахуйн салбарын ажилчид хүн багтаж байна. За, гэх мэтлэнгээр энэ хүч жагсаалт цаашаа үргэлжилж байна. За, эрчим хүч гэх мэтлэнгээр. За, монголчуудын ихэнх ажилтдаг одоо тээврийн салбар энэ бүм багтаж байгаа. За, гэх мэтлэнгээр энэ жагсаалт цаашаа нэлээ одоо олон салбарыг хамарсан ийм дэлгэрэнгүй жагсаалт байгаа. За, үүнийг үзэх линкийг мөн ялаагүй видеоны доод description-д нь оруулж гэнэ. За, ингээд маш товчхондоо essential workers гэдэг жагсаалт нь маш урт дэлгэрэнгүй ийм одоо олон салбарыг хамарсан жагсаалт байдаг байна. Тийм учраас энэ хүү одоо яригдж байгаа хуулийн төсөл essential workers гэж хэнийг хэлэх вэ гэдэг тодорхойлтыг тухайн үед хуулийн төсөл одоо олон нийтэд тодорхой болсон үед бас эргүүлэн мэдээлэх болно. За, ингээд үндсэндээ ийм дөрвөн ангиллын TPS, Dreamers, Farm Workers болон Essential Workers гэдэг хүмүүс одоо хэнийг хэлээд байна вэ гэдэг асуулт тодорхой одоо хэмжээний хариултыг өглөө. За, ингээд мөн одоо дээр дурдж байгаа энэхүү одоо хуулинд ийм төрлийн хүмүүсийг бичиг аранжуулъя гэдэг ерөнхий заалт орсон. За, ингээд ерөнхий заалт одоо орсон байгаа. Одоогийн байдлаар одоо ямар нөхцлөөр чухам одоо яг ямар шаардлага хангаж байгаа хүмүүсийг энэхүү одоо хуулийн хүрээнд бичиг аранжуулах вэ гэдэг заалт нь одоогийн байдлаар тодорхой болсон байна. 9 сарын байдлаа гэсэн үг. 9 сард энэхүү одоо нарийн ширийн заалтууд нь олон нийтэд тодорхой болно. За, мэдээж хугацаа тавьж магадгүй тэдэн сарын тэдний өмнө Америк нэгдсэн улсад оршин сууж байсан гэдэг хугацаа тавьж магадгүй тодорхой салбар зааж магадгүй
아우고 어다 다 막았고 도환 살벌다이 뭐 어다 도환 간판다 아저씨는 또 제일 잘하듯이 막았고 아무 오늘 즉 즉을 어다 맛 니트 잘하다가 다만 그 저서 다 얼씬 저서 혹산다 다투린 더서 해주신 긴트 저 잘못되지 말아야구이 그렇게 미스는 걸 인기 잘하고 다그 턴 어려움시다 팀 오시아서 이순 사람이 우리 또또 인후 호딩 나린 실인 자토 다섯 네트 더 들어왔은 우리 또다 군다서 이렇게 못될 것나 자 이거 단가를 단다선 다 그냥 말이다 오늘들이 희스는 도가스도 알바테 여운능 아소스바가 와도 또 독일들 @imit.com 그승 하이갈 이메일 메시지 와준 아고도 된거 웨이터니 dot 커멘트 섹트 비친 물대울 뭔가 또 우린 자부초대월 해올 듯 아, 다 털썩소리 하고 아까 단도 쓴다 그 말이다 아 따라긴 도가라 다 근데 어떻게 왔어야